Анхны 97 сурагчаас үүдсэн Эрдмийн их аян 10.1 өртөөсөөр зузаан түүхийг бүтээжээ. Математик физикээр овгосон 20 дугаар зууны 5 дугаар сургууль маань манлайлж хошуучилж хөгжсөөр 21 дугаар зууны хан тайшир эрдэм зогцолбор сургууль болон өргөжжээ. Говьалтай аймгийн 9 булаг сумын хан тайшир эрдэм зогцолбор сургуулийн үе үеийн төгсөгчид Ахмад багш ажилтнууд ажиллаж байсан эрхэм та бүхнийг түүхт 30 жилийн ан баярын үйл ажиллагаанд хүрэлцэн ирэхийг урьж байна. Ан баярын үйл ажиллагаа Говьалтай аймгийн төв Алтай хотод 2024 оны 9 дугаар сарын 20 21-ний өдрүүдэд болно.